За, юу байцгаана даа манайхаан. За, ингээд Огийн минь ингээд YouTube бичлэг ингээд хийж үзье гээд ингээд сууж байна. Тэгээд яг үнэндээ ингээд ажлын үйл явц мовц гэдэг шиг тийм юм ер нь бол дандаа Facebook дээр ордог. Тэгээд ажлын харин гадуур юу өрнөдгийг гоё танилцуулах зорилготой гоё ярилцдаг тийм одоо юу гэх юм уу, одоо бичлэг гэх юм уу, бараг тиймэрхүү бичлэг хийж үзье гэж бодлоо яг юм ээ тий. Ер нь бол жоохон танилцдаг гэх юм. За, одоо би одоо ингээд тэмдэглэлийн дэвтэр дээрээ ингээд энэ сарын захиалганых нь одоо юуг харж байна, бүртгэж байна. За, энэ сар бол ийм захиалгатайгаар юмаа хийнэ гэдсэн байж байна тий. Тэр нь бол юмудаа хийгээд эхэлсэн байж байна тий. Юмнуудаа хийгээд эхэлчихсэн байж байна тий. Юмнуудаа хийгээд эхэлчихсэн байж байна. Одоо ингээд энэ зандлууд бэлэн болох гэж байна. Тий, энэ сандлнууд ингээд бэлэн болох гэж байна. Тэгээ ээж тэнд гараа явж байна. Манай ээж манай ээж бол манай тогооч. За, ер нь бол ингээд юмнуудаа зүсээд ер нь бол явж байх шиг байна тий. За, би бол нэг ер нь нэг урт мөрт контент бичлэг хийж ер нь бол үзэж байгаагүй. Тий, үзэж байгаагүй. Тэгэхдээ яг үзмээр санагдлаа. Тий. Хөндлөн ч гэх юм уу, ийм том landscape бичлэг гэх юм. Тийм ер нь бичлэг хийж үзэж байгаагүй. За, тэгээд ундаа уусан байна. Марвж идсэн байна. Тий. Тэгээ бас ай унгаангаа алдлаа. Тэгээ бас ингээд ийм гоё дуу сонсон. Тий, ингээд ийм гоё дуу сонссон. Ээж тийм тогоогоо цэвэрлээд хоолоо хийх гэж байгаа. Би хоол хийх идэхээ хүлээж байна тий. Ийм дуу сонссон, гоё хөгжимтэй, янзын хөгжимтэй ингээд дуугаа сонсон. Тэгэл байж байна даа. Амьдрал ер нь ингэж л эхэлдэг юм даа. Миний ажлын өдөр ингээл энэ хайг жоохон зэгцлэхгүй бол муухай байна тий. Сэтгэл ханацдахгүй бол айгүй муухай байна. За, нэг иймэрхүү влог маркийн бичлэг. Одоо яг ингээд Facebook-ийн бичлэгийн одоо цаадах амьдрал гэх юм уу? Reel-ний цаадах амьдрал гэх юм уу? Reel-ний цаадах амьдрал гэх юм уу? Яг тиймэрхүүгээр одоо бичлэгээ хийд юм уу гэж би бас бодож байна тий. Тэгээ нэг их олон юм бол ярихгүй, нэг 5 минутаа эртэл ярина. Тэгээ ингээд өнөөдөр бас бороо орж байна. Бороо сонсогдож байгаа зү, энэ дээврийн борооны чимээ сонсогддог. Айгуу гоё. Яг сонсогдоод байхаар нойр хүрчдэг аа. Лент байна. Өөр юу вэ? Тэгэл янз бүрийн юмнууд бас хамгаалах хэрэгслүүд, нүдний шил мил гэх юм уу. Яг юу ч юм мэдэхгүй. Тэгтэл ер нь бас нэг наадах цаадах амьдралаа харуулна гэдэг шиг. За, тэгээд намайг ингээд миний ингээд YouTube сувгийг бас дэмжээрэй, үзээрэй гэдэг шиг тий. Анх бол 8 гоё цэгцэлсэн байсан юм аа. Тэгээд сүүлдээ одоо жоохон цэгцлэгээ алдагдаад байна. Тий. Цэгцлэгээ алдагдаж байна. Нартай бороо орж байна. За, тэгээд ингээд ямар харагдаж байна? Аа, гоё харагдаж. Оо, манай гэрээ ойролцоо вагон дуугардаг. Тий. Вагонтой ойролцоо. Пошнууд байна. Пошиг аа юм ээ. Тэгэхгүй пошигоор айгүй гоё гоё юмнууд хийнэ. Аа юм ээ. Гэтэ би одоо энэ ямар ч эдит мэдитгэв оруулнаа угаасаа. Тий. Тэгээ бас мэдээж гоё дасгалаа хийн. Нэг доош тавьчихдیں۔ Аа. За, дасгалаа хийнэ. За, нэг иймэрхүү. За, дээд нь ингээд 5 минутын бичлэг лөө орох байх. Яг 5 минут нь ер нь бол болж байна. Тий. Би бол би нэг хэдий бид эдит мэдээтэй бол хийхдэггүй байхаа гэж бодож байна. Тий. За, яг тэгэл бичлэгийн цаадах амьдрал гэх юм уу? Reel-ний цаадах амьдрал. Грилний цаана юу болдог вэ гэдэг шиг. За, ингээд дуусгая, баяртай.